Янзын зүүх гэж буй юм болоо. Тэгээд манай энэ зүйл хийж чадахгүй шал суг царайлаа. Би тэгээ өөрөө зүглэн шүү дээ. Ямар. Одоо ингээл явах гал гэж. Гаражаас машинаа гаргах гал. Одоо миний явъя. Ийм зүйлээ ударч явцаа. За, ингээд Sky Resort орох гэсэн боловч хүмүүс нь маш их байсан тул бид нар Sky Resort-оос гараад цааш нь байрлах уултай, модтой, устай газар дээр ирсэн байна. За, тэгээд юу хийх вэ гэхлээр бид нар ер нь бол агаарлаж байна. Тэгээд маргааш бол манай ханиа амжихгүй жолоотой. Тэгэхээр чинь маргааш нөгөөдөр бол амжих юм байна. Тэгээд гаръя дөө би. Тиймэрхүү л юм дөө. Би чи машин зохих юм шүү. За, тэр жоохон. За, бай. Дараа хэсгээр уулзъя. Тэр нь бол энийгээд нүдээ ингэ том болгоно. Тэг ингээ нүдээ инээхээ болгон заяа. Маа нүдээ том байлгана. Яндан яндангууд юм лээ. Мм. Загварын ертөнцөөр аялгаа явахдаа улбаан та нарт хэлсэн шүү. Гоногоо моногоо чоногоо намаа гардаа нарны гэр хөл гар хүзүү толгой нуруу ирүү авиргал илүү өвчөө өгсөг өвдөг тох нүд шүд чих тух гацар ам хамар хоолой элэг боо эмхээ чихчээ мэлмийн хөвс эр хүний бүх зүйл энэ бид минь шигсэн шүү. Хамгны хамгны хамгаа хамгны хамгны хацгаа чөлгөө мөлгөө чөлгөө хамгны хацгаа мөлгөө. Ваа. За, гайгүй л үү. За, хөлдөж өглөө. Бай. Дараагийн хэсгээр уулзъя. Манай найз заал авъя гээд. Одоо заал руугаа явж байна, бараг хоцорчлоо дөө. Линз минь зүүх гэж жоохон удаа, тэгээд линзээ буруу харуулсан, дахиад зөв харуулах гээд бас удаад яг хурдан явбал гайгүй л болов. Аа, тэгээ Sky Resort биш үү? Аавыг завтай болохоор л орно гэсэн. Ажил нь дажгүй багасаад ирэнгүүт ага Sky Resort орно гэсэн шүү дээ. Тэгэл тэр хүртэл нь хүлээгээл ээжи. Тэмцээн үзсэн чинь ямар аймар бөхчм юм бэ яа. Бөхчмөдөж өгөх гарч ирлээ шүү дээ. Ялч хүмүүс их байгаа болохоор халуун байх нь аргагүй л та. Одоо гэр лүүгээ яваал алхаад л байна. Яа, сая бүр ингээд бөмбөр орж байгаа байхгүй юу? Ман дөрөв, ээж, ана, би тэгээ дүү, тэгээ дүү унтчихсан заяа. Дүү унтчаад би ингээ хараад байгаад тэгээд 2 1 50 гэж орсон заяа. Тэгээ 20 минутын дараа дуудана шүү. Тэгээд би хуралтай тийшээ явна гэд хэлсэн чинь би 2 8 гэд дуудсан заяа. Тэгсэн чинь бүр 10 минутын дараа гарч ирвэл яах вэ? Тэгээ би ингээ хоцрохгүй явж байна за. Тийм мэд. Ингээл гудамж ороогоол хоцрохгүй л явж байна. Тийм л байна да. Тэгээд та нарт би нэг чадвал хальт номын өргөөгөө харуулъя за. Тэгээ нойр нойр царайтай байна.. Линз байгаа. Тэгээд ер нь бол ингээд царайлаг болоод линз минзээ зүүгээд царайлаг болчоод бол тэгээд өнөөдөр болохоор бас нэг хуралтай. Манай клубын тэгээд тийшээгээ очих байгаа. Энд ингээ юм гарц. За тэгээ уулзъя. Сая бүр өмсөө сэлсэн чинь хөлдөж өгөх гэж штэ. За энэ хүүхэд бүр суугаад идэх юм уу? Би тэгэхдээ та нар яг намайг өгчихгүй мөч утсаа өгчихгүй мөгчихгүй гэж бодож магадгүй л дээ. Тэгэхдээ бас эвгүй шүү дээ. Зугтаачих юм бол. Өөрөө зугтаахгүй л гэсэн л дээ. Тэгэхдээ л юм яаж мэдэх вэ дээ. Тийм үстэй. They gon' wanna see me fall, yeah. Talking dollar with my goal, yeah. We gon' run around the globe, yeah. You gon' want that shit from home, yeah. Kawasaki on the road, yeah. Yeah. Nigga wanna see me fall. Stephen Curry, how I ball. Gosha garments and a white three on my body. I'm an icon, man. And my girl about a 10. I should fuck her in a Benz. Niggas say they run my hometown, I don't know. Тэр чи их аягүй хэцүү байна. Өөртөө бүр итгэхгүй байх юм. Харж байгаа хийгээ сурчихсан болохоор. За ингээ хурлаа дуусчлаа. Сая Сеулд орж юм идсэн чинь оромг нь бүр аймар хямдхан болсон. Тэгээд нөгөө нэг пиццатай бууз мууз нь пиццан бууз мууз болсон. Тэгээ айгу үнэтэй болсон. Тэгэхээр би бүр гайхаа. Яагаад ийм аймар хямдхан байгаа л мөнгөө бүхэлдээд оромгоо авчтаа гэж бодсон чинь оромг нь бүр аймар жижигхэн болсон юм шүү дээ. Тэгэл аймар хямдхан болсон юм л даа. Яг хурлаа дуусгаж одоо энэ автобусны буудал дээр ингээл хүлээгээл ээж ингээ постэр. Өглөө нэх аймар тийм махан юмаар цай уугаагүй болохоор дахин нэг авчлаа бүр өлсөөд. Тэгээд энэ сайхан иднэ. Тэр хооронд автобус очих.